Ядуу агуулгатай овоолго хүдэр гэж яриад байгаа. Энэ зүйл бол 1978 оноос эхлээд одоо бий болсон зүйл. Балансын гадуур гэж баг заримдаа ч өөр одоо янз бүрийн нэртэй байсан. Энэ зүйл өөрөө зүгээр бий болчихоогүй. Энэ зүйл ямар нэгэн техник бас хийгээгүй. Энийг бол Орхон аймгийнхан эрдэмтчүүд энийг амьдралаараа уурхайчид горнякууд энийг хийсэн. Маш олон хүний хөдөлмөр амнаас эрүүл мэнд. Тэгэхээр миний асуух гэдэг зүйл нэгдүгээр асуулт бол энэ үн цэнтэй. 4А гэдэг овоолго бол 401 сая долларын байна. Одоо өртөгтэй бий болсон зүйл. 10А гэдэг нь бол 500 сая долларын өртөгтэй. Үндсэн хуулийн 6-1-6-2 залт байгаа. Ер нь бол газрын хөвлийтх баялаг гагцгүй ард түмний мэдлэг байна гэж. Эрдэмтчүүд Орхон аймгийнхан энэ овоолгыг ингээ ашигласнаара яг ямар ашиг шим яаж хүртдэг вэ? Эрдмэн ачит ихт за би харьцуулж хэлэх үүднээс Орхон аймаг ГОК энэ гурван байгууллага 20 он 21 он 22 он 23 он гэдэг энэ одоо 3 жилд он оноороо гурвангийн нийгмийн хариуцлагын гэрээгээрээ яг хэдэн төгрөг орхончуудад өгч байгаа вэ? Нэгдүгээр асуулт яг мөнгө мөнгөөр нь гаргаад тоог нь хэлсэн дээр баха гэж бодож байна. Орхончууд сонсож байгаа. Хоёрдугаар асуулт. Гэхдээ энд бол ачит ихт эрдэмний тэр бизнес эрхлэгчид бол сайн байгаа уу? Тэдэнд бол ярих юм байхгүй. Улс төрчид бол зүгээр булаагаа дэлгэж авилгал авсан асуудлууд шүү дээ. Энэ ард тухайн үеийн 2014 оны 1-р сарын 16-ны тухайн улс төрчдийн төслийн өрөөгөөжийг судлах зорилго бүхий ажлын хэсгийн дүгнэлт нь байгаа. Энэ гидрометеорологийн үйлдвэр нь техник эдийн засгийн үндэслэл нь үндэслэл муутай хийгдсэн эдийн засгийн эрсдэл өндөр байх магадлалтай маш муу төслөө гэдэг дүгнэлт гаргасан. Энэ 400 сая долларын орлогыг ярьж байгаа шүү дээ. Нүдний үгүй эднүүс эсвэл ямар ч боловсралгүй эсвэл авилгаал авсан. Ийм л байна да. Бидний улс төрчд бол агуу ухаантай байна да. Энд дээр мэрэгжлийн хүмүүс нь мэрэгжлийн яамдууд нь хаана байсан юм бэ? Тэгээд ажилласаа халагчих гэж хэмээгүй байсан байх л да зайлвал. Ер нь бол хардаа ачаа тэгт компани 20 жилийн хугацаанд ашиглаж борлуулалтын орлогоос 15 оноос 0.5%, 16-оос 1%, 17-оос 1.5%, 18-оноос 2% ачаа тэгт юм буруу биш. Тэгт арай дэндүү 400 сая доллараас арай ихийг би авах гээд байна. Уу улсад би буцаагаад өгмөр байна гэж тэд хэлээгүй буруугүй шүү. Би эрдэмэн дээр ч бас энэ тооцоог ярьж чадна. Тэгэхээр тухайн үеийн энэ улс төрчдийн энэ гаргаж ирсэн зүйлүүд дээр та нар мэрэгжлийн дүгнэлт гаргасан уу? Хоёрдугаар. Одоо энэ 34% авна, олон том том хувь авна гэж гоё юм яриад байна. Яг ГОК энэ дээр энэ хувь авснараа нэг оюутлогоо дээр би гашигдсан хүн ярьж шүү дээ. 34% гээд гоё юм авснараа бид дөнгө зүүц. Тэрийг бид хөрөнгө оруулалтын 34% бид авах болдог. Бид тэрийг хүүтэй авдаг, зээл авдаг, ийм дарамт, ийм хөвөнд болсон туглаг орж ирэхгүй бидтэй. Ягагтгүй бид овоолгоо өгч байгаа учраас 34% дээр ямар нэгэн өөр хариуцлага байхгүй ашиг шимдээ оролцоод явна гэж би ойлгож байгаа. Зөв үү? Хоёрдугаарт нь 34% авснараа та нар тэр задал дээр ямар яаж хяналтаа тавьж байгаа вэ? Төрөн ярьсан юм дээр оюу толгоо бол харин би муу хэлдэг ч гэсэндээ яг энэ орон нутгийн гэрээн дээр одоо хамт гэрээн дээр жилд 18 сая төгрөг тэрбум доллар өгч тэрбум төгрөг өгч байгаа шүү өмнө говийнханд. А манай ГОК ачитект эрдэмнэ хэдий өгч байгаа вэ? За асуулт өндрөөлээ. За Ганбатар садруулээ. Нэмээд ажлын хэсэг харуулж байна. Би нөгөө асуултанд хариуллаад явж яхад бол Ганбатар гишүүн байгаагүй юм шиг байна л та. Нөгөө уншиж яхад бол яг таны асуултнууд бол асуултан дээр бүгд гарсан. Тэгээд хариулга асуулж байгаа хариултаа бол хургуулсан байгаа Ганбатар гишүүн ээ. Хургуулсан байгаа. Тэгэхээр 34% хувьд бол яамны бодлогыг хэлье. Яамны бодлого бол 34% гэсэн бодлого байхгүй байгаа. 100% эрдэн төвлөлтөөр өөрөө ашиглаа л гэж. Ганбатар гишүүн ээ. 34% бол биш. 100% өөрөө ашиглаа л гэж. Тийм 34% мөн гэсэн юм бол яамны бодлого байхгүй өнөөдөр шүү. 100% эрдэнэ төвлөлтөөр овоолгоо өөрөө ашигла гэж байгаа. Тэр 34% мөн гэсэн гэрээ мэрээ байгуулж болохгүй гэдэг ийм чиглэлийг яам хөргүүлсэ. За энийг тодорхой хэлье.
За тэр ач хэдихтэй байгуулсан гэрээг бол үнэхээр тантаа санал нэгтэй байна. Сая Батмөр гүшүүний асуултанд гарч штэ 400 сая долларын орлоготой байхад ашиггүй гэж гаргаж байгаа. Энэ бол 14 оны 1-р сарын 16-ны өдөр 14-р захирамжаар байгуулагдсан ажлын хэсгийн дүгнэлт. 2014 оны 1-р сарын 16-ны 14-р тогтоолоор тушаалаар байгуулагдсан ажлын хэсгийн дүгнэлт. Та сая уншсан. За тэгэхээр энд тэр үед ямар хүмүүс өдөртж ирсэн яаж ирсэн баг та тэр үед баг гişүүн байсан байхаа гэж би бодож байна. Тэгэхээр та бас маш сайн мэдж байгаа болоо. За Эрдэмхий компани дээр хугацаанд 527.8 тэрбум төгрөгийн борлуулалттай орлоготой 224.6 тэрбум төгрөгийн цэвэр ашигтай улс орон нутгийн төсөвт 139.2 тэрбум төгрөг төлрүүлсэн байна. Эрдэмхий. За ачит ихийн хувьд ачит ихэг компани 2014-оос 2022 оны хооронд 84.2 мянган тонн катодын зэс үйлдвэрлэж сулс компани Эрдэнэ төлөвт эргүүлдэг удирдлын бүрийн мэдээнээс нэгтгэхэд 2015-аас 2022 онд 1.3 их найр төгрөгийн борлуулалттай орлоготой ажилласан. За эндээс бол ер нь тэг 0 одоо оролцоотой байгаа шүү дээ төрийн оролцоо. За Эрдэмхийн компани 1990-аас 96-аас 2001 онд Эрдэнэ төлөвт хувьцаат компаниас 17.3 сая төгрөгийн сая тонны эсэлдсэн болон ядаа агуулгатай хөдрийг 6.9 төгрөгөөр худалдаа авсан бөгөөд 2005-аас 2022 онд Эрдэнэ төлөвт 31.2 сая ам долларын ноогдлол ашиг хуваарлсан байна. Таны асуултанд хариулж байгаа. За ачид их хувьцаат компани нь 2015-аас 2022 онд оолго ашигсны төлбөрт нийт 24 тэрбум төгрөг төлөхөөс 20.6 тэрбум төгрөг төлсөн. Одоо Эрдэнэ төлөвт 3.5 тэрбум төгрөгийн авлагатай байна. Алийг нэлж байгаа бол Эрдэмэн болголоор байна шүү дээ. А энд үйлдвэрийн дарга захирал хариулах байхаа гэж бодож байна. За, яондон захирал гүйцэд хариулах байхаа. Тийм боломж олгож өгнө дарга. За, асуултанд нэмж хариулъя. Яондон захирал. Аягийн үйлдвэр мөрөхгүй. За. Тэгэд ёо гişüüний асуултанд сая бас Амбатар сайд энэ ерхэд хариулчлаа. Бас нэг зүйлийг эмчээ хэлэхэд бол мэдээж альва үйлдвэрийн газар гэдэг бол тухайн орон нутгад ажлын байр бий болгож идэг. За яг өнөөдрийн байдлаар Эрдмийн үйлдвэрт гэхэд бол нэг 100 гараад ажилчин. За нэг хэсэгтээ бол одоо 200-аач ажилчин ажиллаж байсан. Эдгээр ажилчид бол бас одоо ажлын байраар хангагдаад өрсөлдөх хэмжээний юм салентай ажиллаж байгаа. За хуулийнхаа дагуу Монгол улсын хуулийн дагуу мэдээж орон нутгад төлдөг бүх татвар хураамжийг бол хуулийнхаа дагуу төлөөд явж байгаа. Эрдмийн үйлдвэрийн хувьд бол сүүлд нь өртөг шингэсэн бүтээгдэхүүн кабелийн талаараас төрөн батлууд гүшүүн ярьсан. Энэ үйлдвэр дээр одоо бол ингээд дараа дараагийн ер нь бол одоо үйлдвэр технологийн паркт зэсийн бажимл хайлуулах боловсруулах үйлдвэр эсэлцэн үдрээс гадаадын технологийн үйлдвэрлэх үйлдвэр баригдаад явхад Эрдмийн үйлдвэрийн онцлог бол дараагийн шатны боловсруулалт буюу зис кабель утасны үйлдвэр барьсан нь бол овоолго ашиглахгүйгээр ч гэсэндээ цаашдаа эдгээр ажилчид ажлын байраар хангагдаад явах ийм нөхцөл болцоог бол бас бий болгосон. Сая удаа сайдын инженер Ганбаатар сайдын хэлснээр бол 31.2 сая долларыг бол Эрдэнэ төлөвт бол ногдл ашиг хэлбэр өгсөн байдаг. Энэ бол 2005 оноос хойш 2097 онд ажиллагаа эхлээд 2005 он хүртэлх хугацаанд бол одоо хөрөнгө оруулалтаа зарт нөхсөн байдаг. За ачт ихт үйлдвэрийн хувьд бол бас одоо одоо 2014 онсоо олборлолтны эхэлсэн. Сая бас тоонуудыг хэллээ. Зөвөр ачт ихт үйлдвэрийн хувьд бол мэдээж Эрдмийн үйлдвэртэй харьцуулахад бол хувь эзэмшил байхгүй учраас оруулж байгаа Эрдэнэ үйлдвэр төлдөг хэмжээ нь болохоор дөрөв хэлсэн 24 тэрбум төгрөг буюу энэ бол мэдээж одоо Эрдмийнтэй харьцуулахад бол харьцангуй баг. Бид нар зүгээр нэг тонн хүдэрт Эрдмийн үйлдвэр болон ачт ихт үйлдвэрүүдийн одоо төлж байгаа харьцуулж үзэхэд бол Эрдмийн үйлдвэр бол нэг тонн катодын зэсийн баж одоо үйлдвэрлэх тутам 10 дахин их одоо төлбөрийг бол Эрдэнэ төлбөрт өгдөг гэсэн тооцоог бас хийж үзэж байсан. За 34% эзэмшлээ гэдэгэд эдгээр авалгуудыг эзэмшснээр бол Эрдэнэ төлбөрт ямар нэгэн тим одоо хариуцлага бол ирэхгүй. А зүгээр Эрдмийн үйлдвэрийн хувьд бол
ах 34% одоо 25% эзэмшигтэй бол эрдмийн үйлдвэр маань өөрөө ах үйлдвэрийг барих явцад үзүүлсэн үйлчилгээ бүх төрлийн үйлчилгээ болон одоо тэр үйлчилгээ одоо бүгэн цахилгаан бүх зүйлийнхээ тооцоогоо хийгээд эрдэнэ үйлдвэрээс үзүүлсэн үйлчилгээ ажил үйлчилгээнийхээ хөсөнд энэ 25%-ийнхаа эзэмшлийг авсан байдаг. Тэгэхээр эрдмийн дээр бол эрдэнэ үйлдвэр бол хөрөнгө оруулалт хийсэн гэсэн 34% дээр тэгж ойлгож болно. А гэвч эрдэнэ үйлдвэр бол эрдмийнд бол овоолгоо зүгээр өгөөгөө овоолгоо зарж байсан. Сая одоо Ганбатар сайд бас хэллээ 17.3 сая тонн хөдрийг эрдмийн үйлдвэрт бүгдийг нь бол худалдсан байдаг. Тийм учраас бол бас юм ялгаатай. За аш тэгтээ хувьд бол овоолгоос зөвхөн ашигласны төлбөрийг буюу 24 тэрбум төгрөгийг л төлж байгаа. Ийм нэг ялгаатай байгаа. За түрүүн бас цогтгэрл гүшүүн асууж байсан өртөгтэй би хариулж чадаагүй учраас гүцээгээд хэлчихье. Ер нь бол одоо 22 оны жилийн эцсийн яг баталгаажсан үр дүнгээр болохоор бол нэг төгрөг тутамд оногдож байгаа зардал бол төлөвлөгөөгөр 67.6 төгрөг мөнгө байсан бол гүйцэтгэлээр 61.8 төгрөг мөнгө буюу илүү одоо бас зардлыг хэмнэж чадсан байна. За баярлалаа. За Санхүүгийн Ганбатар гүшүүн тодруулж асууя. 1 минут. Үнэ энэ 2014 онд би улсын их хурлын гишүүн байсан. За тэр үед чи хөрхи энэ юм руу орхон мантай улс даяар чирүүлж голдруулаад нөө Дубайн гэрээ гэл одоо явж исэн шүү дээ. Тэгэхээр энэ бүхэн нууц явагдсан шүү. Их хурлаар орж ирээгүй. Тэгэхээр бол ийм юм дахиж гарахгүй тулд бид бас бодож явах хэрэгтэй. А хоёрдугаар миний асуултыг буруу бас ойлгосон юм шиг байна. Нийгмийн хариуцлагын гэрээний үр дүнд эрдэмн ачитэгт Эрдэнэт гэсэн гурван үйлдвэр энэ өнгөрсөн 3 жил болгоо хэдий өгсөн бэ? Оюутлаа бол би бүр одоо буруу ойлгож магадгүй гэж жил болгон 5 сая долларыг өмнө говийнханд өгдөгөө. Яг тэрнтэй адилхан тоо баримт нь хэдвэ гэж би асууж байгаа шүү. Тэрнээс ачитэгт гокод хэдий өгсөн бэ гэдгийг би энэ дээр би ойлгож байгаа. Хоёрдугаар миний асуулт үгүй ардын хүүхдийн төрүүлж болдгоо наадам өгдөг шиг 16 мянган иргэн одоо хөвцөө эзэмшигчтэй зэсэрдний хувь одоо тэгээд энэ улс төрчдийн оролцоотой энэ ачитэгт За Санхүүгийн Ганбатар гишүүний асуултанд хариулъя тодруулгад. За Ганбатар садар болч. За зэсэрдний хувьд 2021 оны 12 дугаар сарын 23-ны өдөр болсон хуралдаанаар энэ асуудлыг бол техник эдийн засгийн үндслийн тодтохлыг зайлшгүй хийх шаардлагатай гэдэг үүдс эрдэс байлгийн үндсийн зөвлөл хэлцүүлэхийг хойшлуулсан мэлээ. Тэгэхээр эрдэс байлгийн үндсийн зөвлөлд бол сайд бол хөндлөнгөөс нөлөөлөх боломж байхгүй. Мэргэжлийн баг ажилтдаг. Тэгэхээр энэ баг өөрөө одоо асуудлууд нь дутуу байна гэсэн үндслээр л хойшлуулсан. Би бол тийм л одоо сайдэд бол ийм л мэдээлэл эрдэс байлгийн үндэсний зөвлөлөөс бол өгч байгаа. Зэс эрдэний хувийн хувьд ярьж байна. За зэс эрдэний хувийн хувьд бол ямар одоо эрдэнэттэй бол ямар одоо гэрээ хэлцэл нь ямар хэмжээд явах талаар ядан захирал хариулна гэж хариулах боломж бол. За Ганбатар гишүүн асуултанд нэмж хариулъя. 83 дугаар микрофон. Ядан захирал. За Ганбатар гишүүний асуултанд хариулъя. За Мартагуу дээр бас нэг хэлчихэд Ганбатар сайд энэ орон нутгийн юуны талаараас нэг юм. Энэ ер нь бол дотоодын аж ахуйн би эхлээд нэг энэ тоог энэ хэлчихье гэж бодсон. Энэ Эрдэнэ төлөвлөлт бол ер нь бол худалдаа авалтынхаа ихэнх одоо хувийг бол одоо бас боломжоор дотоодын аж ахуйн нэгжүүд тэр дотор орон нутгийн аж ахуйн нэгжүүдтэй хийх юм одоо юутай байдаг. Бас энэ хуулийн хэрэгжилтээр хангадаг. За 22 онд гэрээ хийсэн байгуулсан аж ахуйн нэгжүүдийн дотор бол Орхан аймгийн 127 аж ахуйн нэгж байгаа. 127 аж ахуйн нэгж нийтдээ 107.1 тэрбум төгрөгийн худалдаа авалт хийгдсэн байгаа шүү. За энэ бол яг. За тэгэд би юу хэлье? Ер нь сүүлийн 3 жилийн дунджаар тооцвол энэ Эрдэнэ төлөвлөрийг ярьж байгаа. Орхан аймгийн төсвийн 62% бүрдүүлж байгаа. Би түрүүлсэн 1.1 За нийгмийн хариуцлагын гэрээг би одоо яг тодорхой бүр хэлж. За За 1 минутанд багтаагаад гүцгээр юмдан захирал.
2018-аас 22 онд хамтын ажиллагааны нийгмийн хариуцлагын үрэний хамтын ажиллагааны гэрээ гэж байдаг. Ер нь Эрдэнэ төвлөрд бол жил бүр 3 тэрбум төгрөгийг Орхан аймагт өгдөг юм. Иннээс гадна 3 тэрбум төгрөгнөөс гадна шүү. Гамбатар гүшүүнээ гадна 18-аас 22 онд орон нутгад 27.7 тэрбум төгрөгийн санхүүжилт хөрөнгө оруулалт хийсэн байгаа. Энэ одоо юу вэ гэвэл нэгэн анхрооллын дэд бүтцэс инженерийн шугам сүлжээ. Дээрэс нь Эрдэнэ тоотын 1 ба 2 дугаар микрийн 40 жил ашигласан энэ үйлсгээ хийгдэгд улааны шугамыг шинжилсэн гэд. Эдгээр ажлуудаас гадна Орхан аймагт бол жил бүр 3 тэрбум төгрөгийг өгдөг. За сүүлийн 3 жилийн дунджаар тооцоол Орхан аймгийн төсвийн 62%-ийг за Булган аймгийн төсвийн 52%-ийг Эрдэнэ төвлөрийн орон нутгийн одоо энэ юу нэ төлөлдөг татвар хураамж бол бүрдүүлж байгаа. Дээрэс нь одоо саяхан болоос бид нар энэ Орхан аймгийн жаргалан сум болон Орхан аймгийн нийтдээ ногоо тарайлдаг улсуудтай зөвхөн ногоог нь ярьж байна. За хариулт тодорхой байна тийм ээ.